хувийг хөдөө аж ахуйн салбар эзэлж байна. Хөдөө аж ахуй манай улсын хамгийн том салбар хэдий ч бэлчээр даацаас шалтгаалаад мал аж ахуйн бодлого өөрчлөлтийг цаг үе шаардаж байна. Ялангуяа газар тариалан өндөр хөгжсөн бүс нутагт уламжлалт бэлчээрийн мал аж ахуйг эрчимчсэн мал аж ахуй руу шилжүүлэхгүй бол газар тариалан мал аж ахуй гэсэн хоёр чухал салбар бие биенийхээ хөгжлөөс татсаар байна гэж судлаачид хэлж байна. Монголчуудыг олон зуун жил тэжээж ирсэн уламжлалт нүүдлийн мал аж ахуйг бодлогоор өөрчлөхгүй бол хөдөө нүтгэл бэлчээрээ булаацалдсан малчтай дүүрэх цаг ойрхон байна гэдгийг салбарын судлаачид нь сануулж байгаа юм. Монгол улсын нутаг дэвсгэрт хонидлогоо шилжүүлснээр 60 сая толгой мал бэлчиж амьдрах боломжтой. Харин энэ та өдгөө 120 саяд хүрчихэд байгаа юм. Үзэгч та бүхэнд Монгол улсад эрчимдсэн мал аж ахуй хэрхэн хөгжиж байгааг зарим тоо мэдээлэл өргье. 2019 оны эцсийн байдлаар 2400 иргэн аж ахуй нэгж өрхөд 100 мянган толгой сүүний үхэр 475 аж ахуй нэгж өрхөд 33,000 махны үхэр, 1591 аж ахуй нэгжид 45,000 мах ноосны хонь, 731 өрх аж ахуй нэгжид 21,000 толгой гаха, 1528 өрх аж ахуй нэгжид 956,000 өдөглөгч тахиа зэргийг үржүүлж байна. 80 сая малтай манай улсын хувьд бол энэ үнэхээр чамлахаар тоо. Манай улсын хувьд 1950 оноос эрчимдсэн мал аж ахуйг хөгжүүлж ирсэн хэдий ч өнөөхөр энэхүү эрчимдсэн мал аж ахуйг хөрсөн дээр буулгаж чадаагүй байгаа юм а. Ихэнх улс орны сүүний чиглэлийн үнэнээс жил дунджаар 5500-аас 9500 литр сүү, махны чиглэлийн үхрээс дунджаар 320 кг ах, хоньноос дунджаар 35 кг авдаг бол. Харин манай улсын тухайд жил дунджаар Монгол үхрээс 800 литр сүү, Ирлий зүхрээс 2200 литр сүү, үхрээс 180 кг ах, хоньноос харин 18 кг ахыг л авч байгаа юм. Малын тоотолгоо өсөж 80 сая толгойд хүрсэн ч дотоодод үйлдвэрлэх боломжтой малын гаралтай зарим түүхий эдийн хүнсний бүтээгдэхүүнийг импортоор авч байгааг өөрчлөх цаг болсон гэдгийг мал аж ахуйн салбарынхан хэлж байна. Тэд төрийн дэмжлэг байвал дунджаар 180 кг хүрдэг хонин сүрэгтэй болох боломж бий гэж тайлбарласан юм а. Зөв хөгжүүлээд бол энэ Монгол орны эдийн засаг одоо нэг хоёр бодлоготой эдийн засаг гэдэг байгаа чинь нэг нь одоо энэ мал аж ахуй. Одоо айл болгон 50 үхэр байнгүй байхгүй, айл болгон 50 хонь байнгүй байна. А гэтэл тэр 50 хоньтой айлыг энүүгээр эрчимжүүлээд эдийн засгийн аваад юм наа гэдэг нь төр нөгөө хүндрээд байдаг малчтай ч амьдрал дээшээ гараад их юм бодит боломж. Энэ 2001 оны нас, энэ 2019-20 оны нас, ингээ хоёр үр нас байгаа байхгүй. Энэ нь бол одоо цааны үед дараачихсан. Тэгэхээр энийг авч үлдэхин бол юу байх вэ гэхээр гаднаас стороод үлдэрийн нарийн нас хон юм гарнахтай нарийн нас хонны үр эсвэл хэлтүүлэх зэрэг нэг удаа цусэлдэх шаардлагатай. Заавал сайжруулах шаардлагатай. Тоотолгоо хувьд одоо 10,000 гэж тоологдож байгаа. Яг ингээд англиад үзэх юм бол нөгөө үрдлийн шаардлага хангаж байгаа нь бол 2800 орчим. Нэг үхэр дунджаар 800 кг татдаг өдөрт 50 литр сүүх боломжтой мал аж ахуйг дэлхийн бусад улс орнд хөгжүүлж байна. Эрчимдсэн мал аж ахуй бол улсдаа нэмэн өртөг шингээдэг эцсийн бүтээгдэхүүний гаргадаг том салбар билээ. Тиймээс тариалангчдын зүгээс Дархан Сэлэнгийн аймгийг газар тариалангийн бүс нутаг болгож эрчимдсэн мал аж ахуй хөгжүүлэхийг хүсэж байгаа юм. Ингэхгүй бол тариалангийн талбайг бэлчээрийн мал талхлах, малчит тариалангчдын дунд үл ойлголцол үүсэх асуудал байсаар байгаа гэдгийг сануулж байгаа юм. Хинтэй аймгийн өмнө